Сайн уу? Соло байна. За, ингээд шинэ бичлэгээрээ та нартай уулзж байгаадаа баяртай байна. Шинэ микрофонтой болсон, амласан ёсороо. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгийг одоо ер нь бичлэгээ эндээс бичиж гэж бодож байна. Энэ бол миний шинэ студ, YouTube-ийнхаа бичлэгийг та нартай хүргэх шинэ студ. Миний унтлагын өрөөнд тавтай байрлал. Тэгэхээр өнөөдөр та нартайгаа би юуны талаар ярих гэж байгаа вэ гэхлээрэ кофений талаар ярих гэж байна. Сул ан 2024 оны 10 сарын 8-наас хойш кофе уугаагүй. Тэгээд тэр дундаа нэг хоёр удаа бүр яг амар ядраад нөгөө сарын тэмдэг мэмдэг ирээ. Тэгээд нөгөө салам малуун руу яваад амар ачаалттай үе байсан баггүй юу? Тэгээд тэр үедээ бүр яалтчгүй нэг кофе ууж сэргэж ажил руугаа орох нэг шаардлагууд гарсан. Тэгээд түүнээс бусдаар болол нөгөө өдөр болгон өдөрт ингээд өглөө үдээс хойш уудаг байснаа болоод бүр огт ингээд хэрэглэхээ больсон. Тэгээд тэрийг би инстаграмынхаа сторид хуваалцсан шүү дээ. Инстаграм, фейсбукийг дагаж амжаагүй хүмүүс байгаа бол заавал дагаарай. Энэ нь Сула Йог гэдээ байгаа. За, тэгээ бас Сула Чан гэд өөр нэг инстаграм бас хөгжүүлээд эхэлсэн байгаа. Тэгээд бүгдийг дагаарай. За, тэгээд инстаграм дээрээ би хуваалцсан шүү дээ. Одоо ингэж кофе ууха болж гинөө, кофе, кафеин детокс хийж гинээ гэд. Тэгээд за, яагаад тэрийг хийх болсон? Тэгээд ер нь кафеин детокс ямар үр дүнтэй? Нэгэн тал одоо кофений талаар ярьж байгаа юм чинь кофений талаар бас илүү мэдээлэл өгөөд өөрийнхөө олж уншиж мэдсэн бас мэдээллийг хуваалцъя гэж бодож байна. Тэгээд над руу бас маш олон хүмүүс би бас кофед дондчод байна, кофенийгоо хэрэглэх багасгамаар байна, чи энийг хуваалцъя гэсэн хүмүүс айгүй хэлсэн баггүй. Тэгээд хуваалцъя гэж бодож байна. За, ингээд бүгдээрээ бичлэг рүүгээ орцгоё. За, тэгэхээр Сулан ягаад кафеин детокс хийх болсон бэ гэхлээр та нар мэдчихэе тий, 7 сараас хойш би ингээд одоо ганц бие ээж болоод явж байгаа. Тэгээд 3 сарын хугацаанд би кафеиг амар их хэрэглэсэн байхгүй, бүр үнэхээр ингээд кофе уугаад тэгээд нөгөө кафеинтэй energy drink гэдэг штеп. Би бол Monster ухдвартай, тэгээд Monster-ыг уугаад тэгээд кофе уугаад өдөрт би кофе 2 арай тэгээд energy drink уужсэн байхгүй. Тэгээд тэгсэн чи ингээд бүр илт яг өөр бас хүчин зүйлүүд байсан багтай. Миний хувьд бүр хөгшрөлт бүр амар хурд явагдаад эхэлсэн байхгүй. Тэгээ нөгөө ганцаараа 3 хүнтэй ингээ харж байгаа. Ядарч исэн, дээрэс нь тэгээд кофе уугаад кафеин хэтрүүлж хэргэлсэн чинь маш хурдан ингээд арьсны хөгшрөлт явагдаад эхэлсэн. Тэгээд та нар намайг мэдчихээ, би чинь нүүрний йогийн багш, маш олон жил ингээ хийж байгаа. Арьс марьс маань айгүй гоё чанга гоё дөгөөсөн. Тэгээд яалтчгүй нөгөө 3 хүүхэд төрүүлсний дараа арьс маань айгүй тийм сулраад хөгшрөлт ингээд айгүй хурдан явагдаад эхэлсэн. Тэгээд нөгөө ганцаараа болоод 3 хүүхдээ ганцаараа хараад бүх хариуцлага өөр дөрөө ингээд аваад эхэлсэн чинь хөгшрөлт бүр маш хурдан явагдаад эхэлсэн баггүй. Тэгээд шүнэн бас нойр хүрэхгүй амар олон бодогдоод сэтгэл санаа түгшээд ингээд шүн ингээд амар сайн унтаж чадахгүй, гүйхэн унтна, тэгэнгүүтээ яг шүн дүнд болонгууд ингээд сэрчин, айгүй нойр муутай болоод тэгээд ингээд 3 сар яг тэгж явсан байхгүй. Тэгээ ингээд бодчихъя, за болие, за одоо болие, одоо яг өөрийгөө унтуулах арга хэмжээ авахгүй бол би яг мэдрэл муудах юм байна гэж бодоод, за, унтуулахын тулд би хамгийн түрүүнд юу хийх вэ гэж утсан чинь би кафеина хэтрүүлж хэрэглээдсэн баггүй юу? Кофего хэтрүүлж хэрэглээд нөгөө energy drink-ээ хэтрүүлж хэрэглэсэн гэсэн үг. За, тэгээд дээр нь миний нөгөө арьс амар одоо 37 хүрсэн, тэгээ 3 хүүхэд гаргацсан. Тэгэд сүүлийн үед болохоор одоо single mom болох гээд ингээд 3 хүүхдээ ингээд харьяа авчихсан чинь бүр ингээд илт ядраад арьс маань бүр ингээд жохон ингээд унжаа сулраад үрчлээ гэдэг нэмэгдээд эхэлсэн баггүй. Нилээ удаан уулзаагүй байсан хүнтэйгээ уулзсан чи ингээд жохон нүд чи ингээд үрчлээтэй эхэлсэн байна гэд. Тэгсэн. Тэгээд би ч гэсэн өөрөө нөгөө нэг яарч марихтаа ингээд тухайн үрчлээ гэж ингээд ярьдээ штэ тийм. Гаднаас нь аягүй сайн юм хэрэглээд байгаа ч гэсэн нэг л гоё ингээд арьс болж өгөхгүй. За, тэгэнгүүт тэгээ нөгөө нойр чинь бас арьстай амар холбоотой шүү дээ. За, тэгээл би болсон. За, за. За, хамгийн түрүүнд миний одоо яг ингээд нойрны им им уух биш тийм ээ. Кофе уучаад нойрны им ухаарч амар зөрчилтөнтэй байна. Тэгсэнд орвол баг кофегоо ууха болсон нь дэрэн байна гэж бодоод кофе ууха болсон. Нөгөө нэг energy drink бас болсон гэсэн үг аахгүй. Би бүр гинт болсон заяа. 10 сарын 8-нд бүр ингээд гинт би стори оруулсан шүү дээ, тийм ээ. Caffeine detox day 1 гээл. Тэгэл би чи бас юм хийхтэй сүрдүүлэнтэй хийдэг.
Тэгээ тэрийгэ нөгөө стори дээрээ ингэж оруулж хуваалцахаар нөгөө ганцаараа хийхээсээ илүү хантай агаад байдаг байхгүй юу? Оо, би ч одоо ингэж фолловерсуудтай өөрийгөө кофе ууха болцсон гэд хэлсэн, одерсон байгаа штэ. Тэргээ хэрэгжүүлэхгүй бол энэ төр гэж одоо айгүй хичээдэг байхгүй юу? Миний хувьд эхний заяа бүр 7 хоног ингэж бүр амар маналттай яваадсан, бүр ингэж ухаан мэдрэл ингэж орон гарын заяа айгүй хэцүү байсан. Тэгэл бүр юм л олно хайр хүрээдсэн. Тэгээ тэр үед би болохоор өөрийгөө яг унтаж чадах үедээ бол ингэж унтуулад амраах үедээ бол амраагаад байсан. Тэгээ би нэг өдөр шүнэн унтчаад тэгээ бүр өдөр нь ингэ манраад ингэ ядраад тэгээ хүүхдүүдээ цэцэрлэгт явуулсан хойноо ингэж өдөр 2 цаг унтаад тэгээ нэг удаа манай баг хуу ханы түрээд халуураа цэцэрлэг рүүгээ яваагүй. Тэгээ би хүүхдтэйгээ өдөр ингэ унтчихад тэгээ манай том хүү зугуулаас орж ирээд манай баг хуу сэрсэн юм шиг байгаа заяа. Дүүгээ аваад нөгөө өрөөндөө ороод ингэ миний хаалгыг хагаад намайг бүр ингэ амар унтулсан би тэгсэн чинь нэг мэдсэн чинь ингэ 4 цаг унтсан. Тэгээд тэр яадаг вэ гэхлээр эхлээд кафеин детокс хийж байгаа үед бол ихний 3-7 хоног бүр ингэж нөгөө кафеин гарын гартлаа ингэж жоохон манраатай байгаад байдаг. Энэ кафеиний нөлөө нөөс одоо гарын гартлаа амар хядардаг, манардаг. Тэгэд гисэн чинь нэрээ яг тэгт юм билээ. Тэг би 3-4-7 хоногоос эхлээд баг ингэ кофе нэхээ болцсон миний би. Вау, би бүр гайхаж юм чи би улаан кофе чин заяа. Тэг нэхээ болоод оо эн чи яса айтайхан юм гээд тэгэд мэдээж яг үнгээд нөгөө бүр олон жил одоо ингээл нийгэмдэр гарал бараг 15 жил 20 наснаас хойш уусан гэхлээр чи ингээл 20 тий оюутан баснаас хойш уусан гэхээр 20 жил уусан байгаа хөөхгүй 20 жил уулаад 20 жил уулаад тий 20 жил нэг юмд донцсон гэсэн үг байхгүй тэгэд кофе чи өөр амар донтуулагч нөлөөтэй. За тэгээд тэрний талаар би бас сүүлд нэг сонирхолтой юм ярина заа. Гэтэ би тэрний хайл сурвалжийг одоо би хайгаад болохгүй байгаа. Гэтэ яг уншижсэн баггүй. За тэгээд 3-7 хоногоос ер нь ингээд нөгөө кафений нүлэнд автаха болоод нэлээд гайг болоод эхэлсэн. Мэдээж яг ингээд жоохон халуун юм зум уумаар санагдаадсэн. Тэгэхээр би ус буцалгаад тэрэндээ жоохон сүү тусааж агаад шар тус хийж агаад ингээд уугаад исэн. Яг кофе бол нэхгүй байгаа даахгүй. Өөр бас ингээ кафеингөө цаймаагаар ингээд орлуулад нэг тийм кофе уух уу гэхээсээ илүү халуун юм уумаар санагдаадсэн юм бэлээ. Тэгээ халуун юм уунгууд ингээд нэг жоохон тайвширдаг ч юм уу те. Аа тийм бэлээ. Тэгээд одоо бол ингээд 11 сарын 29 болж штэ. Одоо дуусгах гэж байна. 11 сар тэгээ удахгүй баг 2 сар болох гэж байгаа юм байна. Тэгээ би одоо ямар ч байсан ингээ 3 сар бол гүрийдгэрээ гүрийн та нар мэдж байгаа тийм надад нэг дүрэн байгаа. Нэг шинэ юм эхлүүлэхээрээ 10 хоног бол заавал хэрэгжүүлнэ гэд. Тэгээ 3 сарын дараа 10 хоногийн дараа би угаасаа ингээд идэсүүж хинчлэгдээд эхлэхээр нөгөө кофе интер кафе интер нэхээ ер нь багсах чинь гэсэн үг байхгүй юу? Багс чинь багсаад ирэх байх гэж найдаж байгаа. Тэгээ ямар ч байсан 3 сар бол хэрэгжүүлээд явъя гэж бодож байгаа. Тэгээ энэ ч юм би анх бүр ингэж 2-3 сараар нь хэрэгжүүлэе гэж бодож эхлэегүй байхгүй юу? Аа за нэг яг энэ кафеиныхаа нөлөөнөөс гарыг кафеин детокс хий 3-7 хоног л хичээчээ гэж бодсон. Тэгсэн чинь сүулдэ ингээ барыг нэхгүй ингээд харин за гэж одоо тэгээ сайн л гэж уухгүй сайн биз гэж одоо тэгээд уухгүй яваад байгаа. За тэгээд нэгэнт бүгдээрээ кофений талаар ярьж байгаа юм чинь бас мэдээлэл болох талаас нь тий анх одоо кофений кофе яаж олдчихээсээ кофений түүхийг жоохон хамтдаа судлаа. За кофе болохоор анх нь штэ тий 9-р зуунд гэсэн үг. 9-р зуунд Этиопийн Абисини гэдэг ийм өндөрлөг газраас анх олдчихсэн бэлээ. Арабын хойг руу ингэж очижсэн бэлээ. Тэгээд анх яаж одоо кофег хүн төрлөختөө олж мэдчихсэн бэ гэсэн чинь Этиопид ингээд нэг хонь хариулдаг хүүхэд 9-р зуунд байсан байгаа. Тэгээд амьдэрчсэн. Тэгээд тэрний хариулжсэн нэг ямаан ингээд бүр ингээд нэг ургамл эцнийхэн дараа бүр амар цоглог болоод бүр ингээд амар цоглог болоод яваадсэн гинэ. Тэгээ яасан гэдгсэн чинь тэрэнд идүүлсэн ургамл нь кофений нөгөө нэг улаан нэг юм жимсэд штэ тий. Тим ургамлыг эцний дараа тэр ямаан ингээд бүр амар ингээд үсэрч хараагаад ингээдсэн гэдэг тим юу байдсан бэлээ. Түүх байдсан бэлээ. Тэгээд анх тэр ургамлыг ингээд мэдэж аваад хүнийг цоглог ирч хүчтэй болох юм байна гэж анх мэдэж авсан гэж байгаа байхгүй. Тэгээд тэндээсээ арабын хойгт
очоод тэгээд 11-р зуунд Арабт нэвтрээд анх Арабт нэвтрэхтэй болоо эми ургамал болгож хэрэглэж исэн билээ. За тэгээд цаашаага 14-р зуунд Йеменд одоо яг ингэж ундаа болгож хэрэглэж эхэлсэн байгаа. За тэгээд 15-р зууны үеэс яг Арабын ингээд бүх бүс нутгуудад энэ кофе маань дэлгэрч эхэлсэн юм байна. Арабын хаан тулсуудаар дамжиж явж явж хагаад тэгээд 1510 онд Каирт бас нутагшиж эхэлжсэн байна. Египтийн нийслэл Каир хот гэсэн үг шүү дээ. Арабын бүс нутгаасаа Турк хүртэл 16-р зуунд ингээд тархаж явж хагаад энэ мэдээлэл бол та нар угаасаа Google дээр олчихно. Тэгээд би тавчхан шиг ингээд бас яриад өгчээ за. 16-р зуунд цаашаагаа ингээд Турк лөө нутагшиж эхэлсэн байгаа, орж эхэлсэн байгаа. За тэгээд 1600 онд Европт дэлгэрээд тэгээд Европын кофений соёлыг бий болгож исэн байна. Кофег тэгээд 17-р зуунд Америкт авчирч Нью-Йорк, Бостонд ингээд одоогоор бол кофе шопуудыг анх ингэж нээж дэлгэрүүлж исэн байлээ. Америкийн тусгаар тогтнолоо олж авснаасаа хойш Өмнөд Америкийн Карибын тэнгисийн Мартини арлууд болон Барзилаас кофе их хэмжээгээр орж ирснээрээ ингээд дэлхийд дахинд кофений соёл дэлгэрч эхэлсэн юм байна. Японд болохоор хамгийн анх Токиогийн Уэно гэдэг газарт 1888 онд кофе шоп нэгдчихсэн байлээ. Тэгээд тэр кофе шоп нь анх нэгдэнгүүтээ нэг 5 жилийн дараа дөнгөж хаагдчихсэн гэсэн. Тэгтээ кофений соёлыг бол яг Эдогоос Мэйжи гэдэг одоо үе рүү шилжиж явах үед ингээд Японд кофе дэлгэрч нутагшижсэн байлээ. За сонирхолтой байгаа. Ийм түүх өгдөг. Тэгээ би за нөгөө нэг юун дээр чүлээдэ нэг кофений талаар бас нилэн дээр энэ 2 3 жилийн өмнө би бас кофенаасаа гарах гал судлал уншаал яж байхдаа нэг уншижсэн гэсэн. Европт ингээ кофений соёл дэлгэрсэн гэжсэн шүү дээ. 1600-ад онд Европт ингээд анх кофений соёл дэлгэрчээсэн гэж хэлсэн шүү дээ. Тэгж яхад кофе чи анх дээд суудлын уудаг юм байсан байхгүй юу? Тэгэд тэрийг уучаад нөгөө уужсэн хүмүүс нь эн чи ингээд нөгөө нэг хүнийг айгу төвлөрөл сайтай болгодог, дуулгавртай болгодог, тэгээд хүнийг ингээд эрч хүчтэй болгодог болохоор ажилчин ангийнханд тараах ёстой зүйл юм байна гэж нэг тэр Европ билүү Америк хүн ингээд сэтгээд тэгээд тэрийг ингээд ажилчин ангийнханд бас өгж эхэлсэн гэж байгаа байхгүй юу? Тэгснээрээ яг ингээд нөгөө нэг одоо ажил хийдэг хүн ингээд айгу кофе уудаг соёлоод нь штэ. Яг тэр соёл бас ингээд дэлгэрсэн гэж байгаа. Та нарт гэхдээ энийг өөрсдөө айгу сайн судлаад үзээрэй. Би нөгөө 2 3 жил өмнө уншижсэн юм бас айгу сайн санахгүй байна. Тэгээ буцаад хайсан чинь олдохгүй байгаа байхгүй юу? Тэгээд кофе чинь анхаарал төвлөрөл сайжруулах, за тэгээ дуулгавартай болгодог, бас ингээд хүнийг ингээд айгу сайн сэргэдэг болохоор ингээд ажил хийлэх одоо ажилчин ангийнханд айгүй тохиромжтой ундаа ингээд тэр хүн ингээд ажилчин ангийнханд тарааж эхэлсэн. За тэгээд кофений бас нэг сөрөг нөлөө байдаг. Тэр нь юу гэхээр одоо инсайти буюу сэтгэл одоо хит илүү их хит их хэрэглэхээр нөгөө сэтгэл твгшрил сэтгэл тайван бус болгодог одоо сэтгэл твгшрилийг бас нэмэгдүүлдэг ундаа аахгүй юу? За тэгснээрээ хүн яах вэ гэхлээр хэтэрхий их кофе уугаад эхлэхээрээ өөрөө нөгөө шийдвэр гаргаж чадхаа больдог. Өөрийнх нь одоо бас ингээд нөгөө илүү өөр шин зүйл те бодож хийхээсээ имээдэх ч юм уу те нөгөө сэтгэл твгшээд явчих нь вэ штэ те. Тэгэхээрээ нөгөө нэг хүмүүсийг ингээд яг дуулууртай ажилчин ангийнхныг одоо ингээд одоо тэрслүүд болохгүй тулд ингээд ажилчин ангийнханд өгчээсэн гэдэг зүйлийг би япон хэл дээр яг уншижсэн байхгүй юу. Тэгээд тэрийг би уншичаад ямар зэв үн гэж бодоод тийм болохоор ингээд одоо ч гэсэн хүмүүс амарх ажилтай явахаар амарх кофе уудаг. Тэр нь тэр хүнийг ингээд маш сайн ажилуулад, дуулууртай ажилуулад, төвлөрүүлээд ингээд эрч хүчтэй байлгадаг ч гэсэн цаагуура сэтгэл түгшлийг ингээд үгжийдэг одоо anxiety тийм юмыг ингээд бас мэдрэмжийг өгчээдэг бас эрсдэлтэй ингээд шийдвэр мэдэр гарахгүй юм нэг дуулууртай ард түмнийг ингээд нэг бий болгоод байд юм байна гэж би тэгээ бодчихсон байхгүй тэгээ би ч өөр амар тэрслүүд болохоор за ёстой ямар зөв юм тэгж байгаа сте заавал гарнаа гэж бодоод үрийжсэн. За тэгээд тэрийг уншичаа. За тэрнээс гадна заа юу бас нөгөө нэг сүүлийн үеийн
би нэг подкастн дээр нэг тархины neuroscience center судалдаг нэг эрдэмтний подкастыг сонсчихсан. Diary of CEO гэсэн баха Diary of CEO гэд тэр подкастнд оржсэн. Аа нэг эрдэмтэй хэлжсэн баггүй юу? Кафеин бол тархинд амар юм сөрөг нөлөөтэй байдаг. Тэгээд бидний тархийг ингээ шарж идэг гэж байгаа байхгүй юу? Тэг хүн нөгөө шарсан тархи чинь буцаж ингээ барыг сэрэхгүй заяа. Ингээ шарагдчихийдэг бидний тархийг ингээ фрай хийгээд байдаг гэж байгаа байхгүй юу? Тэг тэрийг би бас сонсчихээ нөгөө сүүлийн үед жоохон орон гарын болоод тэгэл нөгөө ковид тусаал дараа нь 3 төрж мөрцөн болохоор за бас тархинд ингээ одоо тархины хөгжилтэнд бас аягүй их нөлөөлд юм байна гэж бодоод за энэ бас ер нь болвол миний болох ёстой зүйлийн нэг юм байна гэж бодсон явж байна. За тэгээ нөгөө нүүрний үрчлээ мөрчлээ ингээ гараад эхэлсэн. Сулраал тий. Жохон ингээ хөвгшүүлт яваад тий нөсөө тал бас тодорхой гэсэн баггүй юм. Тэгээд за бас кофений арьсанд одоо ямар нөлөөтэй бэ гэдгийг бас судалж үзье гэж одоо судалсан. Яг уу ингээ нөгөө порфенол кофенд агуулагддаг порфенол энтер нь болохоор арьсанд ингээ айгүй үрд үнтэй гэж байгаа баггүй юу. За тэгээ кофеин бас өөрөө нөгөө нэг арьсны нөхцөлтийг энтер багасгадаг энтер гээд янз бүрийн мэдээллүүд ингээд сайн нөлөөнүүд бас байгаа гэсэн. За гэхдээ кофе бол өөрөө биеэс шингэнийг аягүй гадагшлуулдаг шүү дээ. Шээлэгдэх байхгүй. За тэгээд ирэхээрээ яадгүй ихлээр бидний би одоо ингээд нэмэлтүүд хэрглэж байгаа те хоол хүнснээс авж байгаа эрс бодис амин дим за тэгээд нэмэлтээр авж байгаа амин дим энтрийг бид шимэгдэж амжаагүй байхад ингээд шээсээр дамжуулах гаргацдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр ингээд кофе амир уудаг хэрнээ дээрээс нь ингээд амир үнтэй витаминууд тэгэл амир өөртөө гоё чанартай хэрэгтэй хоол хүнс хэрэглийн энтергээд тэгж байгаа ч гэсэн хэрвээ бид нэр маш их кофе хэрэглэдэг бол тэр бол зүгээр бидний шээсээр ингээ гараа явчдаг байх нэ. За тэгж бодоод бас тэгэнгүүт би чи нөгөө арьсандаа ингээл коллаген энтер амар гой гой юм ингээл хэрэглээл ингээдсэн чинь хамаг юм одоо шээсээр ингээ гаргаа явчдаг байх нь шүү дээ. Гэтэ та нараас өөртөө энийг судлаарай. Миний хувьд бол ийм нэг гурван шалтгаанаас болоод за би ер нь кофенийхөө хэрэглийг, кофений хэрэглийг багасгах хэрэгтэй байна гэд тэгээ кофе ууха болсон байгаа. За тэгээд хаяа нэгтэй хааны газраас ногоон цай мэд харалтуулаас уучаад байгаа. Яг нь ногоон цай бол бас кофений орцтой. Гэтэ нөгөө кофе шиг бар мар өнгөтэй болохоор ай сэтгэлд бас сэвгүм да. Тэгээ нөгөө шүд мүд шаарлуулахгүй те кофе кофе ч өөрөө шүд шаарлуулдаг. Тэгээ миний бас шүд мүд нилэн шаарлаад ингэж байгаа тийм. Тэгээд ер нь яг нөгөө хүн амруу амаараа ямар юм хийж ийн яг тэрэн шиг болдаг гэд. Тэгээд кофе ч нөгөө өөрөө хар өнгөтэй. Би хар кофе уух дуртай ямар ч сахар махаргүй. Тэгэнгүүт ингэж нөгөө ууж байгаа кофе шиг ингэж нүүр мөр маань жоохон ингэж өнгө алдаа, шүд мүд маань өнгө алдаа гэсэн баггүй. Тэгээд ерөнхийдөө олон сүүлийн үед яг кофе болсноос хойш болвол нэгдүгээрт маш сайн унтж гин унтаад эхэлсэн чи айс бүр айгүй сайхан байгаа гоё байгаа. Тэгээд нөгөө нэг би юу яасан кофе ууха болонгуудаа нэмэлтүүдээ айгүй сайн өөрчлөөд нэмэлт бэлдэмлүүдээ айгүй сайн өөрчлөөд чанартай болгосон байгаа. Тэгээд нөгөө кофеин бас тархинд нөлөөлдөг гэсэн шүү дээ. Тийм болохоор өдөг хүртэл нөгөө нэг одоо кафенаар ингэж өөрийнхөө тархийг шарж ирсэн тархиа жоохон сэргээ гэж бодоод нөгөө нэг биогийн гоож байгаа тархины тийжэл ууж байгаа. Тэгэхэд ирсэн чинь бас ингээд уумраа уумраа байх нь гайгүй байлаа. Тэгэхэд аюу сан унтж гин. Тэг нөгөө сэтгэл готрол та нар намайг одоо юу тулаад явж байгааг бүгдэрийн мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэхэд сэтгэл готролт маань бас ингээд баг болоод байгаа юм болоо гэж бодогдож байна. За нэг иймэрхүү байна. Тэгэхэд ийм шалтгаанаар би кофега болсон. Тэгэхэд ихэнхдээ заяо одоо ер нь бидний тархийг энд энд аюу сан угаад нь шүү дээ. Тэгэхэд одоо ингээд кофений талаар ч юм уу ямар нэгэн хүнсний бүтээгдэхүүний талаар хамгийн гоё энэ бол өстой кофе амар сайн ийм тийм гэсэн мэдээлэл бол дандаа ер нь кофений компаниудаас гаргадаг компанид ажиллаад байгаа. Тэгэхээр бид нэр бас яг ингээд өөртөө үнэн бодит мэдээллийг ингээд авч чаддгүй байх магадлал маш өндөртэй байдаг. Тэгэхээр өөртөө бас яг сайн судлаад өөрийнхөө бие дээр гарж байгаа нөлөө чанаруудаа ингээд харж агаад өөртөө кофега ууха болохгүй яах вэ гэдгийг шийдэрээ. Тэгээд кофе турадаг. За ийм сайн нөлөөтэй ингээд тэгдэг гэдэг одоо маркетингуд бол ихэнхдээ ер нь жоохон одоо brain wash буюу тарих хугаалт одоо бас нэг компанид ажиллах нэг хэсэг байгаад идэв шүү. Тэгээд та нар мань өөрсдөө бас айгүй сайн судлаад үзээрэй.
За тэгээд би кофе уудаг хүмүүсийг бол үгүйсгээгүй. Би өөрөө ч гэсэн амар улаан кофе ч юм байсан. Тэгээд миний хувьд бол одоо ингээд бас нэг донтолтоосоо ингээд салаад явж байгаа та маш их баяртайгаа. Тэгээд ер нь донтолт гэдэг зүйл чинь одоо баг багаар л ингээд бид нарыг оруулдаг шүү дээ. Тэгээд юмнд ингээд амар хамааралтай байна гэдэг чинь өөрөө сэтгэл зүйн бас нэг одоо гинтл ч юм уу ямар нэг юм бас илэрхийлдэг болохоор бас юмнаас бас ингээд амар хамааралтай биш одоо чөлөөд ингэж байхыг би өөрөө хүсдэг учраас ингээ кофенийхаа хэрэглээг бас багасгаж үзэж байгаамаа. Гэтэ мэдхгүй одоо 3 сар хийж үзсний дараа бас буцаад кофе уудаг болсон ч байх юм билүү те. Химч мэдхгүй одоо ер нь амьдралд ам гарахаа болиё гэж бодож байгаа. За тэгээд яг та нартай гэж хэлэхэд бол нэг удаа одоо 3 сарда нэг ч юм уу хагас жилдээ нэг кафеин детокс хийгээд үзээрэй. Эхний 3-7 хоног бол явах чартай. Тэгээд кафеин детокс хийгээд бие организмаа гоё шинчилээд тэгээд буцаад кофега яг зөвхөстэй хэрэглээгээр нь ингээд хэрэглээд явах юм бол одоо хэтрүүлж хэрэглэдэг хүмүүст бол маш гоё зөв арга байх болов гэж бодож байна. За тэгээд энэ бичлэг маань таалагдсан бол та нар маань сэтгэлдээ үлдээгээд лайка дараад суугаад subscribe дарж амжааг байгаа бол заавал subscribe дараарай. Тэгээд дараа дараачихан шинэ бичлэгээр уулзъя. Баяртай.